Байцгаана үзэгчдээ шинэ өдрийн бие төргийн шинэхэн дугаараараа уулзж байгаадаа туйлын их баяртай байна. Bon appétit. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч Kitchen All. Өнөөдрийн зочин хин бэ? Монголд нэгэн Шакира байдаг. Ингээд Шакираг урлаа. Таны тайсан өрөө. За сайн байна уу? Төгөлдөр хуурч Ами буюу Алима. Одоо манай үзэгчдэд ихтэй Шакира гэдэг болсон шүү дээ. Йоо. За яг түн шиг шоунд маш их амжилттай орсон. Өөрийгөө ч их сайн задлж чадсан. Үнэхээр гайхалтай он жил байлаа шүү дээ. Баярлаа. Тэгээд сая Шакира гэж зарласан ч бас айгүй сонирн байлаа. Зарласан те ер нь бол өмнө ерөөсөө тэгж дуудуулж байгаа дандаа л төгөлдөр уур хөгжимчин гэжсэн сая Шакира гэж ангууд айгүй гоё юм онцгой бас шин мэдрэмж төрлөө. Тий. Тэгээ Шакиратай хаагаараа хамгийн их адилхан байсан гэдэг байгаа лээ. Илхүүсээр. Маш их туурсан би. Тэгээ зовсон. Гэтэ их гоё байсан. Тэр маш их сонирхолтой. Сайхан одоо бас амьдралын маань нэгэн гоё шигтгэ болж гисэн. Тэгээд яг түн шиг маань дуусаад зуны амралт болоод тэгээд зунжингаа амарсан ёстой би амрах ёстой хүн гэж байгаа л. Тийм тэгээд зунжингаа амарч одоо харин ерөөхдөө тий ороод уран бүтээл рүүгээ бас эрчимтэй орохоор одоо бас бэлтгэл ажлууд явагдаж байна. Зунжингаа сайхан амарсан байна. Тий хатар бомбоосон байна. Харин тий эргээд жоохон. Тэгээд ингээд аялаад явхаар нөө яг түн шигийн уур амьсгалд одоо дасцсан байгаа үзэгчд маань их халуун татн угтаж авсан баха. Тий ер нь бол яг түн шигт орсноос хойш ер нь годамжаарч гэсэн хүмүүс бүр айгу гоё ингээд хүлээж авдаг болсон байлээ. Тэгэл их дүүшгийн ам явж шít гээл. Тэгээд томчууд бол ингээ хараад зарим нь ингээл нүднээс нь мэдэгдэн. Хамгийн хөөрх нь хүүхдүүд байдаг юм лээ. Хүүхдүүд бүр ингээ бүчиж аваад тэгэл гарын үсэг аваад тэгээд зураг авахлаа айгүй өргөдөө бүр ингээ нүд мүд альмаа шít гээл бүр ингээл амар тэр нөгөө эмоцоо шууд гаргадаг хүүхдүүд. Тэгээд том хүмүүс бол ингээ тэр юм байна гэдэг ингээ таньж байгаа мөртлөө ингээл яддаг ч юм уу. Тэр нөгөө хамгийн гоё тэр хүүхдүүдийн тэр шууд эмоцоо гаргаж байгаа. Тэр баярлж байгаа тэр энергийг мэдрэх айгүй гоё байсан. Тэгэлгүй яхаа. Тэгээ яг энэ мөчөд бол стил имиж, нүүр, будаг, заас, гадуур бие авч явах байдлын тэр бүгд өөрчлөгдсөн болов. Тэр хасар богино хугацаанд хасар хурдтайгаар олонний танил болно тийм ээ. Тэр дэлхийд танил болно. Тий. Тэг яг хөө хэдийгээр бас өмнө ингээд уран бүтээл хийгээд бас 2009 оноос хойш овоол бас нэг тийм богино биш гэхдээ урт биш тийм хугацаанд ингээд хийжсэн. Гэхдээ хөгжим сонирхогчдын хүрээ өөр айгу цөөхөн. Тэгээ тодорхой юм хүрээнд л сонсдог. Тэр хүрээндээ л тэр хөгжимчнөө таньдаг ч үгүй юм уу. Тэгэхээр яг энэ шоу намайг илүү олон хүнд таниулахад тийм шүү дээ. Маш их дэм болж өгсөн л доо. Тийм тэгэхээр мэдээж бас гаднах төрх одоо бүхэл зүйлийг ер нь жоохон өөрийгөө нэлээд гоё юм юуг ойлгосон бэ гэвэл энэ шоунд ер нь хүн яг өөрийн гэсэн өрмөц тийм стиллэгтэй тийм одоо дүр төрхийг бүрдүүлэх хэрэгтэй юм байна. Альва нэг уран бүтээлч тэгэхээр би ч гэсэн бас цаашдаа ингээ уран бүтээлтэй бас ингэж өөрийн гэсэн өрмөц ингээ дахин давтагдчих шүү дээ. Тэрийг хүнд өөрөх гэж зовж шүү дээ. Яг тэр нэг өөрийнх нь өрмөц тэр шин тэр өрмөц шин чанараа байн агуулж те уран бүтээл дээрээ гаднах төрх дээрээ өөрийнхөө бие галбар бүх юм дээр ч гэсэн тийм байх нь маш чухал юм байна гэж их сайн ойлгосон. Тэгээд цаашдаа бас энийг бас уран бүтээлчийнхаа хуваар бас хэрэгжүүлээд явна гэдэг. Мэдээж Амигийн хувьд бол дотор нь байдаг бусдаас өвөрмөц цорын ганц зүйлийг нуух биш ил гаргах ёстой гэдгийг асар сайн ойлгосон байна тийм ээ. Тий, ер нь бол өөрт хүнд ер нь маш олон боломжууд байдаг, маш олон яс чадвар байдаг. Хамгийн гол нь тэрийг гоё ингэж нээж гаргаж маш зоригтойгоор ингэж одоо эрсдлээс ерөөсөө айх хэрэггүй л гэж би бол боддог юм байна. Яг одоо ямар хоол хийх гэж байгаа вэ? За ерхэд бол би бол нэг тийм амар тийм хоолсог одоо нөгөө айгуу тийм мундаг галтгоонд их тийм мундаг гэрээцтэй болоогүй учраас тий. Тэгээ галтгоонд нэг айхтар ингээл хэдэн мянган жортой те тэгээд айгуу олон ингээл төрлөөр хоол хийгээд ингээл идэх хүн бол биш л те. Галтгоог эзэгнэг байгаа одоохондоо. Тий ер нь бол тэгэл яг бидний бас нөгөө мэрэгжлийн онцлогтой холбоотой. Тэгээд ээж маань өөрөө нөгөө төгөл рүү орчин болохоор миний гарыг айгуу хайрладаг байсан. Тэгээ багаас ингээл
юм хийх гэл ингээл ангууд чи гараа өвдөр чинь хэрэггүй амээ гэл. Тий гараа одоо ингээ хутга бариад ногоо арилгахын гут чинь чи гараа болгоомжтой зүсчүү те чи бити ийм хүнд юм барь тэгж байгаа надад тэрний орон чи зүгээр л надад хөгжмөө тавт. Надад тийм л юм хийж үг гэл ингээл тэгдүүс би өөрөө ээж ингээл бүр өөрөө төгөлдөр орчим учраас илүү их нөгөө бүр ингээд хүүхдээ бүр илүү их ингээд яагаад тэгээ сүүлд нөгөөт нь яах вэ бас тэгэл эргэлсээр байгаа л юу яагаад бас хоол унтандаа жоохон тиймэрхүү. Тэгтээ тийм мэдээж эмхтэн учраас бас хоол хийн. Тийм тэгээд яг үнийг хэлэхэд бол хийдэг 5 хүн төрлийн хоолтой. Болоо. Болоо. Тэгээд миний одоогийн энэ амьдралтаа мөрдөж байгаа хоолны жор гэх юм бол амттай, тэг хурдан, тэгээд шимт тэжээлтэй гэсэн тийм юм. Тэгээ ялангуяа өнөөдөр хийх гэж байгаа хоол маань болохоор зэрэг улаан чинжүүтэй, өхрийн махтай. Тийм. Тэгээд ерөөхдөө бол будаага агшааж авах хоорондоо л бүх юмаа амжуулна гэсэн үрээтэй. Тэгээ хоолооч дуусгана бүх юмаа ингээд амжуулна. Энэ хоолыг ер нь гэртээ 7 хоногт хэд удаа хийж идэх вэ? Ер нь энэ хоолоо бол хийж идэх айгуу дуртай. Тэгээд за ер нь 7 хоногт би нэг ганц 2 амралтын өдрөөр л ер нь гэртээ хоол юм. Бус нь болохоор зэрэг гадуур дээл нь ажил дээр хоол идэх ч юм уу. Тэгээ хүний хийсэн хоолыг бол идэх амар дуртай. Маш сайн идэх ч ер нь бол. Ханза брендийн цахилгаан бараа таны галт тугуунд хувьсэл хийн. Тавцсан билетхний гайхалтай түргэн халалт. Аяг тавгийг үргэлж шинээр нь гялцуулах аяг тавг угаагч машин. Хоолыг сэтгэл татам амттай болгох шарах шүүгээ. Ханза таны галт тугуунд өнгөрүүлэх цагийг аз жаргалтай болгоно. Гараа гарган бэлтгэсэн амтд хоолнд тань амин дэм алаглаж буй. Бууцаа луун бүхэл үр ясны шөлөөр баяжуулсан хүнсний будагчгүй химийн найрлагагүй органик бүтээгдэхүүн ядаргаа тайлж хүч нэмэх Монгол брэнд. Үлэмж гурил Тэргэл урд компани бүтээгдэхүүн. Та бид эрүүл бүтээгдэхүүн зөв хооллолт чанартай сайн жимсээр эрүүл мэндийг хамгаалах боломжтой. Агаарын бохирдлын зөвхөн уушгин сөргөөр нөлөөлөө зогсохгүй хүний дархлааны системийг гэмтээж бусад олон төрлийн өвчнөд нэрвэгдэх аюулыг үүсгэдэг. Харин жимс жимсгэн нь бүх төрлийн хорт бодисын эсрэг амин дэмүүдийг өөртөө агуулж байдаг тул таныг агаарын бохирдлын нөлөөлөөс хамгаалдаг болохыг эрдэмтэд хэдийнэ тогтоожээ. Хайртай бүхнийхээ төлөө сайн бүхнийг тэдэнд зориулъя. Хайртай бүхэндээ хамгийн сайныг. Би эрүүл чирэг эрч хүчтэй байх энерги холестерингүй цаавлаггүй австрал цагаан будаанаас нөхөж авдаг. Эрдэнэ загас шиг хормоод ичидэ цолгон эрхний бүр шиг амьдралд их оронд жарган хөх Монголын удам залгсан инхри үсэн тоодон дээлэрэ гоён хүү төрлөө гэж сэтгэл үргэлжиллийн гал дөрвөлсөн. За хоолоо хийгээд эхлэе. Надаар хэлгэх юм байл хэлгээрэй. За бүгдийг хийж гэдэг. би ярьж Болно. Би хийж болно. Би мах ирчихв. Тэгээд нэг өөрөө нэг тийм бүш мөртлөө бас Facebook дээр бас амар олон хоол шеэрлэн. Гэл янз бүрийн хоолны нөгөө нэг меню хөрхий хийгээ сурчил гэж боддог шүү. Тэгэл яг ясэм дээр тэрийг бас ингээд нөгөө нэг ерөөсө хэрэгжүүлдэггүй. Уул ингээд шеэрлэлээ. Манай аамын бол төгөлдөр уурыг бол гайхалтай эзэмшсэн. Төгөлдөр уурын ард суугт бол жинхэнэ дотор улалдж байгаа, авалцж байгаа гал шуурга одоо юу гэдгийг цас бороо бүгдийг нь гаргаж асгадаг. Үнэхээр гоё гайхалтай мэдрэмжтэй ийм залуу эмэгтэй уран бүтээлч. Удахгүй дэлхийн тавцанд бас өөрийгөө илэрхийлэх болоо. Гэтэ тэр эмоц хинээс үүдэлтэй вэ гэхээр бас их гоё. Хинт ч олдшгүй бас их сайхан хувь тавилантай тий. Баг байхад яг бүр жоохон байхад бол өвөө бол өвөл бидний хувьд өвөө төр одоо алдар нэртэй тий олны тайнал скол хүм тийм мундаг зундаг одоо тэр мөрийг бид нар бидэхгүй ш жоохон байхад бол тэгэхэд бол тэр жоохон хүүхдийн сэтгүүгээр харах өвөө бол нэх гоё цал бууралтай нэг гоё тийм
зөөлөн те нэг тийм тэгээ хүүхдийг айгүй их тийм эрхлүүлдэг бүр ингээд ийм болтол эрхлүүлдэг байхгүй те үг хил амаар одоо нэг хил амд ингээл нэг гурвалжлаа л гэдэг шүү дээ те. Тийм тэгээд тийм нэг гоё өвөө хүүхэд насанд бол байгаа. Бүр багасаа эхлүүлэл бид нар чинь хөгжим бүжигт ороод 1-р ангиас их сүлэл тоглолтыг эхэлдэг шүү дээ. Жил болгоо тайлан тоглолтыг. Тэгээд тэр тайлан тоглолтын дээр ингээл гараал тэр чинь бас хөрхэн мандралтай гарч ирж байгаа. Тэг мэдээж олонний өмнө тоглох гэж байгаа. Тэгээд жоох хөвгт. Тэгээд гарч ирээд яг ингээ зэрэг рүү харахаар яг нэг аюу содон тийм цал нэг буурал толгойтой. Гэтэ нэг цаанаас нэг юм дулаахан хараад ингээ тайвширмаар те нөгөө жоохон гизэн сандарцсан байсан бол хараа тайвширмаар. Би дандаа ингээ өвөөгөө ингээ гарч ирээд хамгийн дөрөнд өвөөгөө хайдаг гэсэн. Тэгээд угаасаа тэр харанхуй зэрэгдэл дотроос бүр аюу тод ингэж харагддаг байсан. Тэр олон хүн дундаас яаж ижээд ямар ч том зэрэгдлээсэн дараа нөгөө том болоод Дөрийн театрт бас тайлан концерт хийж гисэн ингээд Дөрийн театрын тэр том тайз тэр одоо том суудлууд дээр ч гэсэн ингээ өвөө маань яг харагддаг. Бүр аюу бусдаас бүр бусдыг сайн олж харахгүй мөртлөө өвөөг л ингээ хараад байдаг. Тэгэл тэр өвөөг хараад ерөөхдөө маш гоё тайвшраад за өвөө минь ирсэн байна гэл аюу сайхан баяртай те. Одоо би аюу гоё тоглолт үзүүлэх хэрэгтэй шүү гэл ингээл тэр сэтгэл догтлол тэр маш олон жил тэгж явсан. Тэгээд тэр одоо болтол ингээд нэг рефлект тогтцсон ингээл тоглолт тайзан дээр гангуудаа яг ингээд буурал толгой ингээд хаяагаад идэв. Өвөбтөрч ерөөхдөө бас нөө бусдаас их дотно. Айгүйх тийм ярилцаж суудаг. Айгүй тийм сериозны. Яагаад тэгэхээр хоёлаа нэг урлагийн болохоор уран бүтээлийн талаар их ярина. Өвөө надад их зөвлөн, их гой түүхүүд ярьж өгнө. Тийм тэгэл тэр мөчүүд их сайхан. Гайхалтай. Тийм тэгээд тэр дурсамжууд одоо хүртэл тодхон л байгаа зү. Маш тодхон одоо болтол ингээд ер нь одоо ихтгэл зохиол одоо хизээ тэрийг бичих үү, хизээ хадгалж үлдэх үү. Тэрийг нэрээ ерөөсө бодож байгаа юм биш үү? Тийм үү? Тий. Та ер нь одоо сандаа өглөө. Тий. Одоо нэрээ энэ 10 сард 90 насныхаа наа болох гэж байгаа. Тэгээ энэ 90 насныхаа наагаар мэдээж концерт тоглолт дээрэс нь дуулаач тийм уралдаан болох юм. Тэг улсын тийм уралдаан. Гэх мэтчлүүд одоо 90 насныхаа наа зориулсан ажлууд бол одоо хийхтгэхээр бэлтгэгдэж байгаа. Алма гэдэг нэрийг хэн өгч үү? Алма гэдэг нэрийг сугалсан гэсэн. Юунаас? Тийм нөгөө гэр бүлийн гишүүд гэр бүлийн гишүүд бүгд ингээд нэрсүүдээ хийгээд Европ зайшлаар одоо малганд ч юм уу юунд ч нэг юм хийж байгаа л сугалсан. Тэгэл ингээл суглаал ингээл гарч ирсэн нэр нь альма байсан ингээл. Тэгээ нөгөө будаан шигшдэгтэй бол ер нь төстэй адилхан гэж ойлгож шүү дээ. Ерөөхдөө бол дандаа аатай нэр өгнө гэж аав маань юу байсан бэ лээ? Өсөг дандаа юмны ихэнд явж тий дандаа журнал бичигдсэн ч гэсэн хамгийн дээдлэлт тэгээ юмд хамгийн дээдлэлт хамгийн ихэнд тий дандаа өсгөр хамгийн юм болгоны эхлэл байхын бэлэгдэл болгож өсгөр нэр хийсэн бэлэм. Зөө. Журналын хамгийн ихэнд байх чинь бас олон хүнд хүндрэлтэй л байдаг. Альмад ямар байсан юм болоо? Тэгэл бас юу хэцүү гээд. Тэгтээ нэг хөгжим мүжигт шалгалтанд хамгийн дөрөнд тоглолдог байсан. Тэгээд тэр чинь тэгээд бид нар чинь шалгалтын хөгжим мүжиг төгсөөд бүх хүмүүс нь мэдээ тэр заалны үүдэнд болдог гэлстэй дээр гараа ингээл тайстай мэдээ тэр чинь нүл сандрал уурштай. Тэгэл тэр олон жил тайзан дээр гарч байгаа ч гэсэн ингээл байнгын юм сандраас гарах болгондоо л нэг юм юу те. За энийгээ би сайн яач, энийг үзүүлж, энийгээ алдчихгүй, энийгээ мартчихгүй ч гэдэг юм уу те. Тэгээд тийм айцтай тэнгууд хамгийн дөрөнд орчин бэ. Тэгээ хамгийн дөрөнд оронгуудаа гарч ирчээд нөгөө сандраа зөксөж байгаа хүүхдүүдээ ингээд шоолж яваад байдаг. Аюу сахилахгүй. Тэгээ ерөөхдөө бол тэрэндээ бүр сурчдсан юм байлаа. Төгөлдөр хуурч хүмүүс амьдрал дээр сэтгэл зүйн хувьд ч юм уу бие авч явах байдлын хувьд ч юм уу харьцааны хувьд нэг арай л ондоо харагдаад идэх юм. Нэгдүгээр талаар зэрэг энэ төгөлдөр уур, хийл, энэ сонготой хөгжмөч өөрөө Европ школтой. Тий. Тэгэхээр ерөөхдөө нэг тийм дорны гэхээс илүү өрнийн юм сэтгхүү айгүйх суусан байдаг. Тэр нь бас жоох ялгаатай байдаг баг. Хоёрдугаарт нөгөө багасаа маш урлагийн мэрэгжил чинь одоо балетч тэр хөгжимч тэр
хагас зэрэгжилтийн байдалтай байдаг шүү дээ. Маш даруулгатай байх хэрэгтэй. Диктатуртай байх хэрэгтэй. Зохион байгуулалттай авах хэрэгтэй. Тэсвэр төвчээр одоо юу л үүдийн нэг аяыг л тоглох, нэг бүтээлийг л тоглох гэж өчнөө сар бэлтжиж л тайзан дээр гардаг. Би ч бас Swiss магистр төгссөн. Тэгээд ардын жүжигчин цолон багш дээрээ төгссөн. Тэгээд цолон багш нь бас хэлж ийсэн. Чи хөгжмөө ингээд тоглохдоо юм халуун зөрхтэй хүүтэн толгойтой тоглож байгаа. Тэр нь болохоор халуун гэдэг мэдээж яг зүрх сэтгэлээсээ. Тэгтээ толгоогоо байнга хямж явж өдөрч. Ойл ингээ халаа явчвал одоо нот мот чи янз бүр бол тээ. Тэгэхээр толгоо чи үргэлж ингэж контролтож ингэж хямж явж байгаа хэвээр. Тийм зүрх. Чи өөрөө бүр хоёр хуваагдах хэвээр биш тий? Тий. Тэгэхээр зүрх чинь бол харин хэвээр жинхэнэ тэнд буцалж ингээ халж байгаа хэвээр. Тэр үгийг би одоо ер нь өөрийнхөө уран бүтээл амьдрал дээрээ бас их юу яаж явж байна? Хэрэгжүүлж. Ханза. Галтгоонд өрсөлдөгч үгүй. Хамтран ажиллагч Австрал Будаа. Хөгжим бүжийг бид нэрт бүр багасаа сураад тий 40 жил сураад төгссөн. Энэ жил одоо 80 жилийнх нь болж байна. Тийм тэгээд бас консерватор боллоо тий хөгжмийн дээд сургууль боллоо. Тийм тэгээд анх нөгөө коллеж байжгаад бакалаврын боловсрал олгодог болсон. Тэгээд тэрнийх нь анхны төгсөгч болоод бас яг 001 гэсэн тийм диплом. Миний дипломын дугаар тийм байдаг. Тий, тэрийг бас аягүй гоё яацтай. Бас тэрэндээ өөрөө их бахархдаг гэх юм уу те. Тий. Бас бахардагшгүй. Тий, тэгээд даа тонглог өгч дээрээ хар багасаа те нялхаасаа явсаар байгаа бакалавра төгссөн. Тэгээд маш сайхан мундаг багш нар дээр их таарч их зүйл сурах болсон тэр их аз завшаантай гэж боддتي өөрийгөө. Тэгэлгүй яах вэ? Аз завшаанууд бол алимагаас нүүр бууруулаагүй. Нүүр бууруулаагүй тий. Байнга л юм байна. Дандаа л азтай яваад байдаг. Манай Монголын төгөлдөр хуурчдаас хинийх нь одоо төгөлдөр хуур тоглож байгааг сонсох илүү дуртай байна. Яг нь ерөнхийдөө бол бүх төгөлдөр хуурчдаа сонсох дуртай. Яагаад гэвэл одоо аливаа нэгэн сонгодог концертн дээр очиод одоо Шопены вальс ч юм уу те баллада ч юм уу нэг төгөлдөр хуурч тоглолоо. Тэгээд тэр Шопены вальс өчнөө тоглогдсон уусаа дэлхийд өчнөө тоглолцсон байнга л тоглогддог. Гэхдээ яагаад тэр үн цэн тэгж байд юм бэ гэвэл тэр хүн тэр вальсыг яг өөрийнхөө нэг л удаа яг тэр мэдрэмжээр тоглоно. Тэгэхээр тэр бол дахин одоо давтагдчихгүй. Тийм учраас одоо Монголын хаанч төдийгүй дэлхийн бүхий л төгөлдөр уурчуудыг сонсох дуртай. Хин яаж тоглож ийн гэдгийг одоо бас харьцуулах дуртай. Тийм тэгэл яг тухайн хөгжимчний тухайн өөрийнх нь л одоо тэр мэдрэмж дахин давтагдчихгүй байдаг. Тийм болохоор одоо төгөлдөр уурын концерт хаана олон тийм л гэж явна. Чиний амьдралтай бас салшгүй холбоотой ч юм уу чамд их гоё мэдрэмж таашаалыг өгдөг аяз ямар аяз вэ? Хиний зохиол байна. За ерөнхийдөө бол Оросын хөгжмийн зохиолчдод аяг дуртай. Тийм Оросын бүр хүчрхэг бүлэгмийнхэн гэл одоо Оросын хөгжмийн зохиолчдын тэр одоо нөгөө аялгаанууд нь маш их таалагддаг. Тэгээд айгүйх тийм уул ус одоо тэр ойм одоо айгүйх дүрсэлсэн тий. Айгүй тийм их оронч үзэлтэй ер нь Оросууд ч өөрсдөө бас нэг тиймэрхүү ш тий. Бадрангуу. Тийм байдаг. Тэгээ мэдээж төгөлдрөө урчтын ганц шүтэн болсон Шопен. Шопен бол Польшийн хөгжмийн зохиолч тий. Бүхэл амьдралынхаа турш зөвхөн төгөлдрөө урт одоо зориулж зохиолоо бичсэн. Тэгээ төгөлдрөө уурын маш олон нээлтүүдийг хийсэн. Тоглолтын нээлтүүдийг. Тийм болохоор тэр агуу нээлтүүд тэр гоё хөгжмийн тэр тий дөрсөлуудыг бидэнд үлдээсэнд бол маш их хүндэтгэж тэгээд маш их дуртай. Тэгээд мэдээж Монголынхаа хөгжмийн зохиолчдын зохиол бүтээлүүдийг сонсох аягүй дуртай. Тэгээд миний бас уран бүтээлийн гол зорилго бол бас Монголын хөгжмийн зохиолчдын бүтээлүүдийг гоё
ялангуяа бүр ингээд дээр үе зохиогдоод үлдсэн те дарагдсан тоглогдохгүй байгаа гэтэл маш гоё зохиолууд байдаг те. Тийм зохиолуудаа гаргаж ирж тоглож одоо байгаа залуучуудаа хүргэж энэ хөгжим төвшөөд орлуулах юмсан гэж л боддгийг те. Нэвтрүүлгийн эхний хэсэг өндөрлөж дараагийн хэсэгт иргээд уулзъя. Ханза брендийн цахилгаан бараа таны галт туганд хувьсэл хийн. Тавцсан билетний гайхалтай түргэн халалт. Аяг тавгийг үргэлж шинээр нь гялцуулах аяг тавг угаагч машин. Хоолыг сэтгэл татам амттай болгох шарах шүүгээ. Ханза таны галт туганд өнгөрүүлэх цагийг аз жаргалтай болгоно. Та бид эрүүл бүтээгдэхүүн зөв хооллолт чанартай сайн жимсээр эрүүл мэндэ хамгаалах боломжтой. Хайртай бүхнийхээ төлөө сайн бүхнийг тэдэнд зориулъя. Хайртай бүхэндээ хамгийн сайныг нь. Би эрүүл чирэг эрч хүчтэй байх энерги холестерингүй цавцаггүй австрал цагаан будаанаас нөхөж авдаг. Эрдэнэ загас шиг хормоод ичидэ цолгон эрхний бүр шиг амьдралд их оронд жарган хөх Монголын удам залгсан инхри үсэн тоодон дээлээ гоён хүү төрлөө гэж сэтгэл үргэлжиллийн гал дөрвөлсөн. Бит Бууцаа луун бүхэл үр ясны шөлөөр баяжуулсан хүнсний будагчгүй химийн найрлагагүй органик бүтээгдэхүүн ядаргаа тайлж хүч нэмэх Монгол брэнд Үлэмж гурил Тэргэл урд компани бүтээгдэхүүн. Нэвтрүүлгийн ерөнхий вэндитгэгч Kitchen All. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч Тэргэл урд компани Үлэмж брэнд байна. За мөн Австралийн цэнгэг агаар за цэвэр хөөршөнд тайлж гаргуулсан Австрал цагаан будаа Sunrise байна. За мөн Европын хөрснөөс Монголд урайтай ажилладаг Хануу дэлгүүрийн хамт олон байна. Органик жимсийг Монголд оруулж ирж бөөний худалдаа эрхэлдэг ийм хамт олон байдаг. Ажилсаг гэж ихтэйхэн, сэтгэлтэй гэж ихтэйхэн. За мөн Бродвей хоолны сүлжээ рестораны хамт олон байна. Бас чин сэтгэлээ гаргаж биднэрт бас энэ хоолны материалыг бэлдэж өгдөг байгаа. Хамгийн чанартай өнгө үзэмжтэй эрүүл эко гэдгийг бас санал болгодог. Ийм хамт олон байдаг. За бид хоёр одоо хоолоо хийж эхлэх гэж байна. Өнөөдөр нэвтрүүлэгт маань төгөлдөр хуурч аами оролцож байгаа. Магадгүй дөнгөж сая зургатаа асуусан. Анигийн фэнүүд нааш ойрторой. За ами маань төгөлдөр хуурыг сайн тоолохоос гадна хоолыг бас сайн хийдэг болж байгаа. Болж байгаа. Санаа байгаа. Санаа байгаа. Тэг яг хөө тэг цаг нь ирэхээр бас нэг айл эзэгтэй болно те мэдээж өөр хүүхдүүдтэй болно. Тэгэхээр бол их сайн галтгоноос ерэн салахгүй л гэж бодож штэ тий. Одоохоно олдтой болохоор төлөвлөж байна. Болж өгөл уул нь бол 4 хүүхэд алчиг гэж боддог шүү. Аа бас. Тий. Одоо хүүхдтэй болохыг мөрөөддөг хүн чи их сайхан сэтгэлтэй байдаг гэсэн шүү. Тийм баха тэгвэл. Би их сайхан сэтгэлтэй хүн шүү дээ. Ер нь болж өгөл олон хүүхдтэй л болъё гэж боддог. Гэхдээ одоо нэгийн чихлэг байгаа юм чи одоо. Амжинаа хизээж амжуулах амжин. Ихэрл юм уу яа. Бодож явхад тэгэл бүтэн шүү дээ. Тийм дээ тийм. Өвөө манд гэдэгс юм. Санаж явуул бүтэн, сажилж явуул хүрнэ гэдэг. Яг тэр үг сая санаанд орлоо. Энд бас лимонто цэвэр ус бэлтгэсэн байгаа хоёлаа. Ярингаа бас сайхан лимонто ус уу. Тийм. Ерөөдөө би энэ хоолн дээр өдөр тутамдаа дандаа лимонто юм уу эсвэл зөгийн балтай бол ус уудаг. Өглөө нэг сайхан кофе уучаад тэгэл өдөржингөө ингээл тэгээ хоолн дээр ч гэсэн ингээд зөгийн бал юм уу лимонто ус уугаад. Ами хөгжим зохиож гин үү? Зохиох гэж оролдоо. Үгүй. Ямар нэгэн тэгж гоё хийсвэр төсөөллийг өндөр хэмжээнд хөгжүүлж байгаа хүн чинь бас хөгжим аялгау нот аманд нь орж ирмээр л санагдах юм. Тий, гүр яг тэгж хөгжим зохиоё гэж бол ерөөсө бодогдоогүй. Тэр хөгжим зохион шинээр тэгж бүтээн гэдэг бол тэр бас нэг хүн болгонд байгаад байдаггүй маш их тийм
ховор за яах вэ авьяас гэж би бол боддог. Одоо ингээд нэг тос өсрөн штэ тий. Тэг эртээ хоол хийж захтаа бол тэгээд тос өсрөнгүүт нь холдож байна. Идэ хийж юм шиг бодсон шүү дээ. Сонгон хоёулаа нийлээ ахиухан хийсэн байна тий. Нийлээ ахиухан би ер нь бол бас сонгон ялангуяа сармсан айгуу дуртай. Тэгээд ялангуяа манай чинь их хүүтэй өвөл олно. Ханиад том уу шуухнаа их хөрн тий. Тэгэхээр ер нь болж өгвөл тэр хоол хүнсээрэл их сайн юу явал. Өөр ямар төрлийн хоолууд төлхөө идэж хэрэгжилж байна? Гахаамхтай цагаан гата урга. Сүүлийн үед ялангуяа бүр тэр хоолндоо бүр амар дуртай болоод байгаа. Одоо хинтэг амьдарч байна? Одоо ганцаараа амьдарч байгаа. Яагаад? Ганцаараа амьдарч чадчихна уу? Тий яг ихлээр аль ирэх хүүхэд дөө? Тий нөгөө ирэх хүүхэд маань аав ээжийнхээ өрөөс гараад мэдээж энэ чинь нас биеийн төрсэн хүн тодорхой хэмжээгээр бас бие даах хэрэгтэй. Тэгээ бие дагаад өөрөө амьдраад тэ. Тэгээ ганц бие амьдралд сайхан дээ одоо бол тий надад бол өссөн үедээ хоол хийж идэн өсөхгүй бол хийж идэхгүй. Ханза. Галтгоонд өрсөлдөгч үгүй. Хамтран ажиллагч Австрал будаа. Уран бүтээлийн хамгийн сайн амтх юм байна. Уран бүтээлийн маань хамгийн сайн хамтрагч маань Оки байгаа. Одоо иргээд амжираа. Ангийн хөлт. Тий, ангийн хөлт. Одоо тэр олон жил нэг ширээнд сууж зодтолдож өслөө гэдэг шиг. Би ч бас нэг давс ихтүүлэх гэдэг юутай үндэ баг гарнаа. Тийм үү. Тэгээд Окивтай нэг ангид дээрэс нь төгсөөд ингээд хамтарч уран бүтээл хийлээ те. Тэгээд Окитай ойлголцоод их амар байдаг. 10 жил байхдаа би энтэйг үргэлжчихсэн үү? Үгүй тийм байхгүй. Би Окиг эрэхтэй өнгөж харахгүй. Оки намайг эрэхтэй өнгөж харахгүй. Ерөөсөө л ингээд сайн найзууд болсон байдаг. Тийм. Ер нь манай ангийнхан тийм. За ерөөхдөө би нэг улаан чинжүүд айгуу дуртай. За яагаад гэдэм бэ? Нэгдүгээрт амт нь хүмүүс ч нэг ялгаагүй гэдэг шүү дээ. Ногоон чинжүү, шар чинжүү. Тийм скол хольж хийгээд байдаг. Надад болохоор яг дан улааны хэрэглэл нэгдүгээрт өнгө нь айгуу гоё гарч ирдэг. Тийм бай. Тэгээд махруугаа амар гоё шингэж өгдөг. Тэгээд ерөөхдөө нийт нөгөө хоолын маань өнгийн гоё улаан өнгөтэй. Тэгээ гоё тийм бол. Бадрангуй. Халуухан тийм ээ. Халуухан. Дулаахан. Итгэд нэг тийм өөгөө. Тийм бай. Тэгээ өөрөө чинжүү маань витамин С агуулмж өндөртэй. Тий. Лимоноос тийм те. Тэгээ ер нь антиоксидант агуулмж өндөртэй гэдэг чинь нөгөө биед цусыг шингэлээд холестеринийг гадагшлуулдаг. Тий. Тийм үлдэстэй. Амттай хоол болох нь дээ. Айгүй. Бас аялгаутай болох хаа. Аялгуулаг уу? Тий, аялгуулаг. Төгөлдрөө уур гардаг гар хийж байгаа болохоор. Тий. Өөр бас энэ гараар юу хийж бүтээж байла? Энэ гар маань одоо бас хүүхдүүдэд зааж байна. Өөрийнхөө сурсан мэдсэн зүйлийг те. Сүүлийн үед бол ер нь одоо би багшлаад баг 13 4 жил болсон байлээ. Тийм үү? Тий, оюутан бахасаа эхлээд багшлаад эхэлсэн. Орчлон сургууль. За. Төгөлдрөөрийн багшаар. Тэгээд бас их олон шанаж дайвалсан байна. За тэгээд зан харгацуу гэдэг чинь бас их ур чадвар шаарднаа. Тий, мэдээж ялангуяа хөгжмийг те сонгодог хөгжмийг хүүхдэд заана гэдэг бол бас ур чадвар бас их нөгөө өөрийн нөгөө хувийн одоо бас сэтгэл зүй те. Тийм. Мэдээж гоё хүүхдүүдээс бас гоё энерги авдаг. Тэгээ өөрөө багшлаад ирэхээр багш нарын зовлонг ойлгож эхэлдэг. Тэ. Тэгээ нөгөө нэг тайзан дээр хүүхдүүд маань ингээд тайзан дээр гараад тоглонгууд нь өмнөөс нь ингээд сандраад баг өөрөө гараад багш тэгдэг гэсэн аахгүй. Би бүр баг өөрөө гараад тоглолцмоор байна гэх. Бүр ингээд тэгтэл сандардаг. Тэгээ би за одоо өөрөө нөгөө тоглоогүй ч үүнд нэгдэг байна гэж их ойлгохгүй тохой. Тэгээ дараа нь өөрөө яг нөгөө багш болоод ингээд яг бүр өмнөөс нь бүр ингэдэг. Яг тоглож байхад нь те. За ингээд таглаж шүү дээ. Тэгээд бусдын. Тэгээ бусдын билетийг хариуцсан. Бусдын билетийг хариуцсан. Энэ хооронд одоо яадаг чи уц буцаар ярьдаг ч юм уу те. Тэгэл ээж мэддэг ярьдаг. Скол очиод нэг яадаг ч юм. Тэгэл нэг юм болж игэл нөгөө хоолнд бүтэн ингэж хитэн цаг зарцуулахгүй ш.
хоолой хийж явах явцдаа нөгөө бусад юмудаа амжуул. Одоо мэдээж амьдрал зохиохоор төлөвлөж гин үү? Найз залуу, уягтдаг бойфренд одоо хин байна, юу вэ? Танилцуулах уу? Тий. Яг найз залуу бол байхгүй байгаа. Тий. Мэдээж болцдог залуу бол байгаа. Уулздаг те одоо дөнгөж танилцаад одоо удаагүй гэх юм уу те дотносоо бодлоо солилцож байгаа, чөлөөтэй солилцож байгаа. Тий. Тэгээд яг тодорхой хэмжээгээр бас хоёр хүн бие бинийгээ таних тулд бас хугацаа хэрэгтэй. Тэгээд бас урлагийн хүний арт тал бол бас нэлээд маш сайн ойлгодог те маш их түвшигтэй тийм хүн байхгүй бол бас хэцүү. Бас бид нар чинь бас нэг энгийн бас юу биш шүү дээ. Тэгэхээр цаг нар одоо гэртээ ирэх цаг нараас ихсүүлээл одоо шөндөөл болтол ажилдаг ч юм уу те. Ер нь урлагийн хүн сэтгэл хөдлөл ихтэй, эмоц ихтэй. За тэрнтэйгээ адилхан гонихтаа, гутахтаа, уйтгарахтаа амархан нөө. Тий, өдөрт бол ерөөсөө тэгэл нэг юм буцламтгай ус шиг л байна шүү дээ. Ингээл байнгын нэг бэлэн те. Тэгэл нэг ингээл баярлал, нэг уурлал, нэг гомдол, нэг гуниглал өдөрт ер нь хичнээн одоо юу эмоц өгдөг. Бүх тэр эмоц бүтэн өдөр ингээд өглөөнөөс эхлээд орой болтол дуустал гардаг. Тийм. Тэгэхээр бас тэр болгоныг ингээд юу яадаг ойлгодог те бас яг. Тэгээд бас нэг тэр байдлыг бас нэг өөрчлөлтгүй. Тэгээд бас тийм яг байгаагаараа яг намайг одоо тэр нэг ингэж байгаагаар нь л хайрлах тийм л хүнийг л одоо хайгаад л байна. Тийм. Шөмжлөл дуртай юу? Шөмжлөл дуртай. Яг үл шөмжлүүлэхээр би айгүйх хурцлагдсан байлээ. Айгүйх шартай болдсон байлээ. Тийм яг тэрийг мэдэрсэн. Сая ялангуяа энэ шоун дээр бүр амар сайн мэдэрсэн. Тэгэхээр шөмжлүүдийг бол маш сайн авч явах хэрэгтэй. Магтаалаас илүү баг шөмжлүүдийг сайн авч явах хэрэгтэй. Бас нийтшээ. Бүгдийг хийж хийжтэй. За бас бас нөгөө бодоод тий нөгөө хоёр хүнд хийгээд скол ганцаарандаа хийсээр байгаад бас олон үний порц хэмжээ алдагдаад байна. Ханса брендинг цахилгаан бараа таны галт тугуунд хувьсэл хийн. Тавцсан билетний гайхалтай түргэн халалт. Аяг тавгийг үргэлж шинээр нь гялцуулах аяг тавг угаагч машин. Хоолыг сэтгэл татам амттай болгох шарах шүүгээ. Ханса таны галт тугуунд өнгөрүүлэх цагийг аз жаргалтай болгоно. Хайртай бүхэндээ хамгийн сайныг хануу. Монгол брэнд. Үлэмж гурил. Тэргэл урд компани бүтээгдэхүүн. Би эрүүл чирэг эрч хүчтэй байх энерги холестерингүй цаавлаггүй австрал цагаан будаанаас нөхөж авдаг. Эрдэнэ загас шиг хормоод ичидэ цолгон эрхний бүр шиг амьдралд их орондоо жарган хөх Монголын удам залгсан инхри үсэн тоодон дээлэрэ гоён хүү төрлөө гэж сэтгэл үргэлжиллийн гал дөрвөлсөн. Sunway Beauty Studio. Let's go Бид girls. Монгол брэнд. Үлэмж гурил. Тэргэл урд компани бүтээгдэхүүн. хайртай бүхэндээ хамгийн сайныг хануу. 1 2 3 4. Хотын өчиг хэмнэл ичил хосын харин шивнэ. Найз нүхтийн дот нэрэ амхус би эцэн мэши. нэг концертыг одоо хичнээн өдөр хоног жилээр бэлтгэв. Нөгөө доторх нөгөө юунаас шалтгаална ямар зохиол вэ гэдгээс. За тийм хэрвээ том хэмжээний зохиол бол бүтэн жил бэлтгэж шүү дээ тэр чинь. Тэ? Дороо иж 2-3 сар гэл. бэлдэх тоолж нэг зүйлийг бол мэдээж сурж идэг баг, мэдээж авч идэг баг.
Тий, нэг биш бүр дүрслээ. Нилээ хидэг мэдэж аавна. За ингээл гоё нөгөө шүлэндөө ингээл өөрөө. Энэ амтлагч хийхгүй байсан уу? Жохон байж байгаа. Эхний ус дуусны дараа дараагийн усны дараа. 3 ус явна. Тэгэхээр сүүлрээ бүр ингээд гоё зөвлөрөөд ингээд юу гоё. Маш зөөлхөн тэгээс та чих нөгөө аманд ороод уусна гэдэг юм болох гэдэг шүү дээ. Тий. Чанамал маягтай болох. Тий нэг чинжүүн ингэж амар хатуу зажлагдахгүй махан ингээл жоохон ингэ зажлууртай биш аль болох идэхэд айгуу тийм эвтэх. Чигээсэн мах шиг өхрийн чигээсэн. Тий бараг тийм болоо. Тиймэр идэх айгуу дуртай. Хизээ би даасан бүрэн хэмжээний концерт тоглох бай. Би эх жил гэж төлөвлөд байна. Тэгээ эхлээд ямар ч байсан нөгөө юугаа дуусгатгая. CD-ийнхаа ажлыг бас дуусгатгая. Бас овоол хэд явцсан байна уулан тий. Төвшөө бас гоё бас Монгол бүтээл дээр одоо тий яг бүр гоё шилмэл юм бүтээлүүдийг хийгээд одоо тэгээд CD-гээ бас гараад тэрнийхаа дараа ер нь хийх бодолтой байгаа. Төгжмийн бүтээлч өөрөө маш их асар их судалгаатай, асар их цаг хугацаа шаардж хийгддэг. Тэгээд тэр хэмжээгээр ч гэсэн гарсныхаа дараа ч гэсэн маш олон жил амьдрах учиртай байдаг тийм. Тэр бүхнийгээ бодож зүгээр нэг зөвхөн тэр жилдээ хийт болоод ч юм уу тэр сардаа ч юм уу ингээд гоё байгаад уйдчихдаг биш. Он жил өнгөрөх тусам тэр хөгжим улам үн цэнтэй болдог тийм. Тийм хөгжим хийхин төлөө одоо ингээд бас өөрийгөө тий хөгжүүлээл өөрөө ч суралцаал тэгээд явж байна. Тийм. Одоо илүү амтлагчнаасаа хийн. За. Тийм. Тэгээ нэг гоё өнгө оруулаад нэг бас гоё амт оруулчих тийм аа. Ерөөдөө нөгөө махны жоохон амтыг жоохон дарнаа л гэсэн үг. Би бол нөгөө махны амтыг ер нь жоохон дарах дуртай. Үнэр амтыг мэдгүй. Ерөөдөө жоохон тийм тех дуртай. Гэтэ нэг их бишээ. Бас хэтэрхий их амтлагчтай бол байгаад байл бас нэг Баха яаж юм тийм. Баха игээл нэг гоё амт оруулах тий. Тэгээ өөрөө зохиос юм уу энэ хоолыг өөрийнхөө нөгөө тийм байна. Дуртай идэх дуртай байдлаараа Яг түн шиг шоунд дээр хамгийн хэцүү дүүрэлт нь аль ямар уран бүтээлчид дүүрэх хэцүүсэн? Надаа бол ерөөхдөө нөгөө Монгол уран бүтээлчдийн дүүрэхээ юу хэцүүсэн. Ерөөхдөө Монгол дуу бас хэцүү. Уул нь өөрөө Монгол хүн те өөрөө Монгол дүрхтэй. Тэгэхээр тэр би Монгол дууныхаа учрыг л сайн ойлгоогүй ер нь бол яг яаж хийхээ өөрөө ойлгоогүй те. Гэтэ уул нь ойлгоод өөрөө учрыг нь болоо хийсэн бол амархан л байх байсан л баг л та. Гэтэ ер нь бол амархан дүр гэж бол бас байхгүй. Тэгээ надаа хамгийн гоё байснууд нь дандаа нөгөө гадаад ялангуяа бүжигтэй тийм бүжиг ороод ирсэн тийм цог жавхлантай дүрүүд ер нь хэцүүгээр санагдсан. Гоё бүжиглдэг гэдгийг чи тэндээс л мэдэж авсан. Баярлалаа. Бүжиглэх дуртай гэдгийг чинь энэ тэнд найт клубт байнга ороод исэн юм биш үү? Ер нь бол орно. Тий орно сайхан бүжиглэн маш гоё бүжиглэх дуртай. Бүжиглж байхдаа өөр айгүйх тийм нөгөө аз жаргалын нөгөө юу адреналин мэдрэнэ гэдэг штэ. Энэ өөрөө аим бүжиглэх айгүй дуртай. Тий тэгэл бид нар ч одоо ингээл зүгээр ингээд энд тэнд явж байхад хүртэл хөгжим сонсохоор зүгээр сонсч чаддгүй шүү. Заавал нэг хөдөлдөг те толгоо хөдөлдөг юм уу. За бүр болохгүй бол доор хөл хөдлөстэй те ингээл явдаг шүү. Тийм байдалтай. Тэгэхээр ерөөсөө л хөгжим одоо юу вэ? Урлагийн бүхэл юм. Абагийн дууд бол танд илүү тохиромжтой юм байна. Дэсинхүү. Тий, дэсинхүүний чинь одоо тэгэл караокед ороод үзтээ. Караоке queen болтол дуулсан шүү дээ. Тий. За тэгэл night club караоке гэж ярихаар хамгийн түрүүнд найз нөхөд бодогдож байна л да. Тий. Ямар найз нөхдөдөө баярлах дуртай байд юм бол ерөөхдөө бол би их олон төрлийн хүмүүстэй найзлах дуртай. Тэгэл хуйлч, эмч гэл тий. Дандаа өөр мэрэгжлийн найзуудтай байх. Яаж танилцсан байх вэ? Янз бүрээр л танилцсан байгаа. Зарим нь ингээд найзын найз болж танилцсан те. Зарим нь ингээд нэг хин нэгнийхээ төрсөн өдөр баярт явдал дээр ч юм уу танилцсан тийм найзууд. Хамгийн гол нь яг тийм найзууд нийлээ суухаар ингээд бүгд өөр өөр ертөнцтэй. Жишээлбэл одоо та бүхэн ярилцаа суухаар нэг төгөл рүү орчин ертөнц нэг өөр те. Таны ертөнц бас нэг шал ондоо миний бас нэг мэдэхгүй ертөнц байгаа те. Тэгээ тэр олон ертөнцүүд нийлэхээрээ дундаасаа маш гоё сонирхолтой яриа үсгэж гардаг. Тэгээ би биенээсээ бас айгүйх суралцах юм ихтэй. Тий ер нь би ингээд өөр мэрэгжлийн хүмүүстэй хамт байх айгүй дуртай. Тэгээ зөвхөн мэдээж урлагийнхантайгаа бол найзлна. Тэр чинь өдөр тутмын юу
Тэгтээ нөгөө урлагийнхан ингээл байнга урлагийнхан дотор байгаа л урлагаа яриад хөгжмөө яриад яг ингээл өдөр тутмын тэгээд хам болж жоохон юутай санагддаг. Яг тухайн үед ажлынхаа үед тэрийг идэрч ажиж шít манай тий. Тэгэхээр ажлынхаа үед ажиллаа ярьчаад бусад нөхцөлд бол дандаа өөр мэрэгжлийн хүмүүстэй одоо ярилцж суух, найзалж нөхөрлөх аюу дуртай. Нийтч юм байна шүү дээ. Тий, ер нь бол аюу нийтч. Тэгээд бас тэр өөр мэрэгжлийн тэр хүмүүсээс аюу гой юм өрмөц бас шин чанарууд гарч ирж байдаг. Тэрийг харах, тэрийг ингээд заримаас нь суралцах ч юм уу тий. Тийх аюу дуртай. Найз нөхдөдөө зориулаад чин сэтгэлээсээ ямар ёроолыг хэлдэг вэ? Чин сэтгэлээсээ эрүүл агарал гэдэг үг маш гоё, бие гоё, эрүүл яваарай. Тэгээд хамгийн миний хэлэх туртай гэвэл үргэлж гоё нөө эрч хүчтэй цоглог цовоо тийм гоё гялалцсан бриллианчиг гялцаж яваарай гэж үгийг би айгүй хэлдэм байна нэрэ. Тийм тэгэхээр ер нь тийм гоё гялтгансан тийм байгаарай. Хизээч юм нурмаасан юу ч яасан тийм биш байгаарай гэдэг тийм ерөөлийг ер нь найзуудтай хэлдэм бай. Нэвтрүүлэг маань өргөө кино театрын баруун талд байрлах Kitchen бол электрон барааны ихтлгүүр дээрээс та бүхэнд хүрж байгаа. Энд худалдан авагчид бас үйлчлүүлж байгаа. Тийм учраас хөөхөд дуурах, за хүн дуурах ийм тохиолдлууд бас гарч байгаа шүү. Надад тэр билетинүүд л аяг хөөрхөн харагдаад. Тийм үү? Гоё өнгөлөг тий. Ягаан, ногоон, улаан гэл. Гоё өнгөтэй. Түрүүн би орж ирэл бас яаж яг үзээл. Жугаар нас зүгээр өнгөрч чадахгүй тэгэл. За өндгөө явчих та. Чи болохоор нэг л хүн яах. Зингээс яг усыг л ингээл гой зөөлөртөл нь их гал дээр байгаа л усан ширгэхээр нь дахиад ус игээд тах нь уу? Тий дахиад ус юм. Тэгээ сүүл рүүгээ бүр гоё нөгөө чинжүүн ингээд мах руугаа уусаад өнгөн айгу гоё. Тэгээд маханч зөөлхөн чинжүүнч зөөлхөн итгэхэд айгу гоё тийм үе. Тэгээ усыг цаана тэгэл зургт мөрхт үзэл сайхан тийм нөгөө юм угааж бугаах те байвал угаалга машин руугаа хийчихэл Facebook руугээ нэг орж пост хийчихэл тэгэл Тэгвэл хоёул одоо гэс пост хийгээд хий те. Яг одоо эргээд уулзцгаая. Нэвтрүүлэгтэй хамтран ажилладаг Тэрэл урд компани Үлэмж брэнд за мөн Австралийн цэнгэг агаар цэвэр хөрсөнд тарж аргуулсан Sunrise нэртэй цагаан будаа за мөн Европын хөрснөөс шууд Монгол урайтай ажилладаг хануу дэлгүүрийн хамт олонд талархал илэрхийлээд хэсэг хугацааны дараа эргээд уулзцгаая. Ханса брендийн цахилгаан бараа таны галт тугуунд хувьсэл хийн. Тавцсан билетний гайхалтай түргэн халалт. Аяг тавгийг үргэлж шинээр нь гялцуулах аяг тавг угаагч машин. Хоолыг сэтгэл татам амттай болгох шарах шүүгээ. Ханса таны галт тугуунд өнгөрүүлэх цагийг аз жаргалтай болгоно. Хайртай бүхэндээ хамгийн сайныг хануу Монгол брэнд Үлэмж гурил Тэргэл урд компани бүтээгдэхүүн. Би эрүүл чирэг эрч хүчтэй байх энерги холестерингүй цавцаггүй австрал цагаан будаанаас нөхөж авдаг. Эрдэнэ загас шиг хормоод ичидэ цолгон эрхний бүр шиг амьдралд их орондоо жарган хөх Монголын удам залгсан инхри үсэн тоодон дээлэрэ гоён хүү төрлөө гэж сэтгэл үргэлжиллийн гал дүргэлсэн. Everybody wants to love. Everybody wants to be loved. Oh, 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 oh. Someday, таны амжилтын үндэс. Монгол брэнд Үлэмж гурил Тэргэл урд компани бүтээгдэхүүн. Хайртай бүхэндээ хамгийн сайныг хануу 1 2 3 4 хотын өчиг хэмнэл ичил хосын харин шивнэ найз нүхтийн дот ярэ амхус би эцэн мичи
Bon appétit нэвтрүүлэг үргэлжилж байна. Хоол бэлэн болсон. Хамгийн сайхан агш. Их олон дараалттай юм биш үү? Тий, эхлээд нөгөө нэг чинжүүгээ сонгонтой гуураад тэгээ махан хийгээд жоохон уурчгаад усаа хийчихнэ. Тэгээ эхний ус ингээ ширгээд алга болоод чимээг нь сайн чирэнх хэрэгтэй. Би ч одоо хооллохын чимээгээр л одоо мэрэгжлийн онцлог ч юм уу те. Өөр юм хийгээд нөө цаашаа орчдөг. Тэгэл чимээн жоохон шаржигнаал ирвэл за ерөөхдөө ингээд юу яаж яана гэдэг ингээд тэгээд усан ширгээд ирэнгүүт жоохон ингээд нөгөө юу яагаад хуураад жоохон ингээд баг зэргийн жоохон арай түлхэхгүй гэхдээ нэг гоё хуураад тэгэнгүүтээ энэ нөхрийн махан амтлагчнаас одоо өөрийнхөө тааллаар те нэг бас их хийхгүйгээр жоохон амтаа оруулахтай хийгээл тэгээд хоёр дахь усаа хийгээд авчихна. Тэгээд хоёр дахь ус чинь дахиад байж байгаа л ширгээл ирэнгүүт гурав дахь усаа хийн. Тэгээ энэ их хурдан болно л та. Плитгээ ингээ өндөр дээр нь өндөр градусан дээр нь тавиад. Тэгээ эцэст нь харангуут ингээ махан ийм гоё зөөлөрсөн. Чинжүү нас бүр ингээд уусаад ингээ мах руугаа ингээ яатсан. Тэгээ энэ болохоор зэрэг янз бүрийн YouTube-ээс харж хийсэн хоол бол биш. Ямар нэг юу нь бол байдгүй. Одоо нөгөө орц байхгүй. Зөвхөн би өөрийнхөө нөгөө дуртай яаж идэх дуртай. Тэгээ өөрийнхөө сонирхлоор одоо ингээд за энийг энтэй хойлоод ингээд ингэж болгоод те надад ингэж нөгөө их болгож идэх нь таалагддаг ч байдаг ч юм уу те. Тэгээ будаага ингэж тавиад дээрэс нь махаа ингэж тавиад өндгөө ингэж тавиад тэгээд нөгөө өөрийнхөө тестер гэдэг шүү дээ те. За. Тийм тэгэж хийсэн хоол. Өөрийнхөө тестер за аягалч. Түрүүн тэр нөгөө нэг австрал будаа ирсэн шүү дээ те. Улаан. Тэрийг би сүүлийн үед айгу хэрэглэж байгаа. Тэгээ миний би хэрэглэдэг будаа байна да гэж харж илаа. Чи энэ австрал будааг яагаад сонгож хэрэглэх болов? Надад их зүгээр санагдсан. Ер нь жигэнжүү яаж махад нөө холирс юугүй гэдэг лээ нөө. Стрингүү? Тий. Тэгээ сүүлийн цавуулаггүй. Тий, цавуулаггүй. Тий, надад тэр нөө цавуулаггүй гэдэг нь айгу таалагдсан. Энэ дээр гоё ингэ тавиад. Тэгээ шүүснээсээ бас будаа руугаа жоохон хасгаад. Будаага жоохон нөгөө нэг юу яа гэсэн. Маш гоё зөөлхөө харагдчихэ. Тэнгүүтээ энэ дээр өндгөө тавьчихна. За. Өндгөө тавья. Скол хажууд нь ингээд идсэн ч болно. Өндгөөр ингээд хуччих юм биш. Хучмал болно тий. Тийм байна. Маш гоё харагдчихэв. За, та эхлээд ав. Би эхлээд амтсан. Би тэгэхээр бүх юм энэ хамттан. Та энийг төхөөсөн үү? Тэрийг төхөөсөн. Удаатай махтай өндөгтэй. Их гоё бас чихэрлэг юм байна. Яагаад ийм чихэрлэг болчихоо? Тэр амтлагч. Тэр амтлагч юм уу? Тэр амтлагч гэгээд жоохон чихэр амтагдаж байна. Их гоё зөөлх юм байна. Махнууд нь зөөлх. Яна энэ хоолны амтанд орчвол яана. Ордын да тэгээд. Хичнээн хүнийг энэ хоолны амтанд оруулсан. Зөндөө хүнийг оруулсан шүү дээ. Тийм үү. Чинжүүн гоё уусаад орсон мод. Ярхан малга. Давсан гоё таарч. Таарсан байна. Маш гоё таарсан байна. Гоё хоол хийдэг юм биш үү? Айдисээ ихтэй болох юм байна. Болно. Болохын хувьд бол болно. Цаг нь болохоор. Би энэ бон аппетит үзэх дуртай. Тэгээ өөрөө хоолнд дуртай болохоор ч тэрөө ер нь хоолны нэвтрүүлгүүдэд аягүй дуртай. Гэхдээ хизээч өөрөө бол орно гэж хэрвээ намайг ингээд уриул яах вэ гэж би өмнө бодож ирсэн бүр хэдэн жилийн өмнө. Тэнгүүтээ за одоо надад хийх нэг амарлаг хоол хийдэг юм чи би одоо яана мана гэж бас аягүй санаа зовж байсан. Тэг яг ингээд ирээд бас хийгээд ярилцаад ингээ хоол хийгээд бас гоё халуун татан те яриа өрнүүлээд ингээр их гоё идэв байна. Хамтран ажиллагч Австрал будаа. Австрали улсаас ирсэн. Sunrise нэртэй цагаан будаага, бор будаага танд бэлгэлье. За баярлалаа. Энэ яг миний хэрэгэлдэг будаа байна. Монгол брэнд. Үлэмж гурил. Тэргэл урд компани бүтээгдэхүүн. Дөнгөж хоолнд орж байгаа няраагаас одоо хөгшөд буурал хүртэл бүх насныхан хэрэглэхэд туйлын тохиромжтой. За мөн ажил хөнгөвчлөн. За баярлалаа. Хайртай бүхэндээ хамгийн сайныг хануу. Алимата алим өгнө.
чи өстөгөө ярагдж шүү. Ямар нэгнээс Монгол дураатай ажилладаг Ханаа дэлгүүрийн хамт олон танд бэлгэлж байгаа. Шинэхэн альмыг танд бэлгэлье. За их баярлалаа. Өстөгөө бэлгээл мод алим гэж байна шүү дээ. За эрхэм үзэгчдээ Bon Appetit нэвтрүүлгийн түрээд өндөрлөж байна. Ингээд дараагийн дугаар хүртэл түр баяртай.